Манай бичлэгийг үзчихсэн үү? Үзчихсэн, бас захиал авч ирсэн. А, тийм үү. За, энэ гоё захиаг би танд шууд уншаад өгье. За. За, миний амьдралын гэрэлтүүлэгч хайрт ханилаа гэж хариулсан байна. За, өнөөдөр миний хайрын дэд амьдралын минь төшөг толгоор болсон чиний минь баяр өдөр тохиож байна. Чамтайгаа учирч нэгэн гэр бүл болон амьдарч буй энэ хороогийн хамгийн том бэлэг юм шүү. Мөн алдраа бяцхан шав нартаа үргэлж үлгэр дуурал болсон эрхэм хүндтэй хайртай багш нь байгаад чинь би ханаараа үргэлж бахархдаг юм шүү. Хоёулаа хамтдаа ярилцаж дотроо нандиндаг бас төсөөлдөг тэр бүх гэгээн мөрөөдлөө бид заавал биелүүлж үр хүүхдтэйгээ энэ хороогийн хамгийн сайхан аз жаргалыг мэдэрч амьдрах болно. Би чинийхээ ард хамгийн бат бөх хамгийн үнэнч дэмжигч чинь байсаар байх болно гэдгийг амлаж байна. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргье, хайрт минь, чамдаа хязгааргүй ихээр хайртай шүү гэл. За, хайртай сайхан ханиас нэг ийм гоё захидал таныг хаяглан ирсэн баг. За, баярлалаа. Яа, тараа. Баяр. За, хайртай юу гэж хэлмээр вэ? За, нөхөртөө маш их баярлалаа. Тэгээ би нөхөртөө хараа би төрсөн өдрөөр лаа үлээмээрээ торт орой хоёлаа ядаж гэртээ ингээ байж агаад хүүхдгээ гурлаа яг торт лаагаа үлээгээ тэгээд тэмдэглэе гэж ярьжсэн баггүй орой хоолнд ороод. Тэгээд өнөөдөр яг жижүүр агштай тэгээ ажилдаа тааржсэн. Тэгээ торт бариад баярын мэдлэгээ бариад ингээ хүрээд ирнэ гэж бодсонгүй. Тэгээ сая сонхоор манай ангийн хүүхдүүд багшаа тэр танай ангийн танай нөхөртөө чи юу н адилхан царайтай өвөөс байгаа биш үү гэдээсэн. Сая ер нь гадралцсан л та. Тэгээ гэтээ нөхөртөө маш их баярлалаа. Тэгээд хоёлаа энэ ирээдүг хамтдаа илүү олон жил харилаад, туулаад илүү сайхан амьдралыг бүтээн шүүл гэж хэлье да. За, баярлалаа. Баярлалаа. За, баярлалаа. Тэгээд за, баярлалаа. Нарт ороод ирсэн энэ сайхан өдрөө хайртай хүмүүсээрээ дүүрэн хүрээлүүлээд дурсан дүрэн сайхан өнгөрөөлөөрэй. Тэгээд гэр бүлд нь юуны төрөнд аз жаргалыг хүсье. Энэ хороо ертөнцийн аз жаргал, баяр баясгал хүмүүн болгон тохиолдог тэр сайхан зүйлс таны гэр бүлээр дүүрэн сайхан бэлхэж авах болтугай. Тэгээд үргэлж аз жаргалыг мэдэрч энэ хороодгийн хамгийн сайн сайхан домбож инх явж мөх сайхан жаргараа. За, баярлалаа. Баярлалаа. За, хайртай хандаа. Гэртээ гэрээ цэвэрлээд ээж нэг жисэн үн. Хурд юм. Хайр таньда өсөөдрийн мэнд хүргэе. Эрүүлийн хамгийн сайн сайхан төсөн өрөөё. Тэгээ аз жаргалтай сайхан амьдралыг бүтээнэ гэдэг. За. За, баярлалаа. Тэгээ ажлын өдөр амжилт хүсье. Баярлалаа. Ажлын өдөр амжилт хүсье. Баярлалаа. За.